За сайн байцгаана сонсогчдоо та бүхэнд энэ өдрийн мэндийг хүргэе. Энэ удаа Перу улсын Куско хотоос тэгшээ. Их орныхоо нийслэл Улаанбаатар хотоос дэгийн мэнчилж байна. За тэгшээ Перугаар юмсан сайхан. Перугаар айгүй гоё байгальтай их маш их тий соёлтой газар байна. Тэгээ тэрнээс гадна хувийн сайн сайхан гэх юм бол зарим хүмүүс мэдчихэж магадгүй пассворд, компьютер, камер гэдэг бүх үнэтэй зүйлүүд алдсан, холгойд алдсан. Тэгээд одоо яам байдлаар пассвордгүй компьютергүй тэгэл амар минималист амьдралтайгаар ингээд амьдарч байна. Бичиг баримтгүй явж байгаа. Гэхдээ яг надаа цагдаагаас бичиг авсан. Тэрийгээ үзүүлэл Перугаар аялал явж байна л та. Тийм байна. Тэгээд хамаг тэр нэг үнэтэй цайтай зүйлүүд алдсны дараа бол хүнд яг хамгийн чухал нь юу юм бэ гэж бодогдсон юм байна. Тэгээд яг яс юм дээрээ бол нэг хэрэг байхгүй тэдгээр зүйлүүд маань гол нь ингээ сайхан ирвэл сарвал тэгээд нохотойгоо хамт цаг андуудаагаа хамт тэгээд байгаа нь маш хацтай хэрэг боллоо гэж дараа нь бодчих явлаа. Тэгээд бас яг хоёр өдрийн өмнө бас гол нь цаг андуугаа алдсан бас тэгээд хотоор баахан хайж хайж байгаа зарлал тавьж явж байхад мань хүнийг олж авсан байгаа. Тийм ойр үед бас тиймэрхүү адил явдалтай болж байна. Тэгээ эцээ эцээстэй хүний амь нохооны амь чухал гэдгийг л аягүй сайлгсан ба шүү дээ. Тий, ерөөхдөө тий. За тэгээд Наги та хоёроо санаа сайхан юу вэ? Наги бид хоёр яг хоёлаа Монголд ээж таараа тий Монголд байгаа цагаа ашиглаад зарим нэг бас сонсогчдоос минь санал ирсний дагуу лайваар сонсогчтойгоо Монголд Улаанбаатарт уулзаж нэг дугаараа бэлдтгийм билүү гэж ярилцж байгаа. Тэгээд Анрити хантаа бас өдөр сутраа ярилцаад газраа бас тогтоод тэгээд яг хідэн тийх нь бас нөгөө баталгаатай болоог байгаа болохоор энэгээр одоо хэлж чадахгүй. Гэхдээ та бүхэн Facebook хэмээ пэйжийг байнга анхаарч байгаарай, ойрын хугацаанд зарлагданаа. Тэгээд та нартайгаа лайваар наг битээр уулзахдаа уулзахыг л тийм яд үлээж юм. Тэгшээ бас болж үгэл онлайнаар орох бах тий. Тийм би тэгээд чадуулаас онлайнер орё. Тэгээ сайн интернеттэй газар болох хэрэгтэй байна. Тэгээд сонсогчд маань энэ удаа Нагидэг яг ихтэй яг амдаар нь царайг нь харах боломж байгаа учраас бүгдээ очоорой. Сэтэр тэгээд интернет чинь шууд тасарчих юм бол заа тэгшээгүй тэгэл явуулчих шнэ. Тэгээд би одоо сайн интернет олно. За. Тэгвэл тэгээд хойлоо ном руугаа орцгоё. За тэгээд хойлоо ном руугаа орё. Тэгье. За энэ удаагийн маань ном маань болохороо Тара Вестуур гэд Америкийн түүхч зохиолч хүний бичсэн Educated буюу боловсрсон гэдэг тийм шинэхэн гарсан 2018 онд гарсан тийм ном байгаа. Тэгээд одоогийн байдлаар New York Times-ийн non-fiction bestseller гарсан цагаас эхлүүлэл одоо хүртэлтэй топ 5 номны нэгээр бичгцээр яваа. Ер нь маш их одоо хүмүүсийн анхаарал өртөж байгаа тийм дүүлэн шугаан дарж байгаа тийм ном байгаа. Бүтээрэг уншиж үтсэн сэтгэлээсээ хэлэх юм бол маш сайн бичигдсэн non-fiction ном мөртлөө айгүй тийм fiction маягаар тий уран зохиолын хэлбэрээр бичигдсэн тийм нэг уншаад эхэлчих юм бол дараа нь яах вэ гэд бүрийн салж чадахгүй тийм гоё ном байсан. За энэ номны маань гол утга агуулга нь юу вэ гэж утга агуулга нь ерөнхийдөө бол энэ Тара Вестуур гэд зохиолч маань Багдад тийм ядуу тэгээд айгүй тийм шашны хит туйшмал үзэл сурталтай гэр бүлтэй өсөж төрсэн. Сургууль ганц ч удаа явж байгаагүй. 10 жилийн боловсрол эзэмшээгүй юм байна. Тэгсэн мөртлөө Кембриджийн сургуулийн доктор суралцаа төгссөн. 1986 онд төрсөн гэдгээр чинь дүнгийн нэг 30 их настай тийм залуухан зохиолч байгаа. Тэгээд ерөнхийдөө нэг юм сонин ямар ч 10 жилийн боловсролгүй мөртлөө ийм өндөр боловсрол эзэмшиж чадсан. Энэ мөртлөө яаж өөрийгөө боловсруулсан? Яаж энэ замыг туусан талаараа энэ номдоо маш дэлгэрэнгүй нүдэн дүр харагдтал тийм уран цохилын хэлгээр маш сайхан гайхамшигтайгаар өгүүлж чадсан ийм ном байгаамаа. Битээр одоо танилцуулах гэж байгаадаа маш их баяртай байна. Ерөнхийдөө 3 хэсгээс бүрддэг ном байгаа. Тэгээд эхний хэсэгт мань бага насныхын амьдрал, их сургуульд явтлаа ямар амьдрал туулсан тэр 10 хэдэн нас хүртлээ. Тэр хэсэг нь л эхний хэсэг. Тэгээд 2 дугаар хэсэгт нь ерөнхийдөө бакалаврын зэрэгээс магистрийн зэрэг хүртлээ хүртлэх тэр одоо амьдрал нь. Тэгээд хамгийн сүүлийнх нь болохоор докторт орсныхан дараах амьдрал гэсэн юм 3 хэсгийг бүрдэж байгаа. Тэгээд тэгшээ минь одоо эхний хэсгийг тайлбарлая яг уу тий. За тэгээ. Энэ маш сонирхолтой номны
тэгээд эхний хэсгээс нь тайлбарлая вэ. Тэгээд ном маань бас дөрөвдэйг хэлсэнчлэн баг нон фикшн ном бүр мөртлөө тууж маягийн хэлбэрээр бичигдсэн ном байгаа. Тэгээ яг харахгүй бит хоёрын яриан дунд бас тэрхүү гой үзэсгэлэнтэйгээр дүрслэн бичсэн зарим нэг хэсгийг нь бас хөндөж чадахгүй ч магадгүй. Тэгтээ гол үйл явдал түүнээс гадна яг энэ номноос ер нь энэ хүний өөрийнх нь тэр бүтээлч одоо тэр зоригтой хийсэн алхмууд өөрийнх нь тэр маш их хөдөлмөрсөн зүйлүүдээс юу сурах боломжтой вэ гэдгийг бас тэгээд хоёр тэр завсраар нь комент хийгээд өөрсдийнхөө бас санааг дэвшүүлээд явъя гэж бодож байна. За тэгээд дэй хэлснээр эхний бүлэг рүүгээ нөрий. Тэгээд дэг хин энэ номны маань зохиолч дэг Тара. Тэг. Тара. За тэг Тара маань мормоны юм шашинтай юм гэр бүл өссөн хүн байгаа. Тэгээд тэр дундаа бас бүр survivalist буюу тэ дэлхийн ертөнцийг устдаж үгүй болоход өөрийгөө хэрхэн амьд зогоох вэ гэдэг тийм бүр extreme survivalist гэж ийм тусгай юм гэр бүлд өсөж төрсэн хүн байгаа. Тэгээд Тара маань 7 хүүхэдтэй айлын хамгийн бага хүүхэд. Тэгээд нэрнүүд мань болохоор за ихтэй хэлчих. Тони, Шон, Тайлер, Люк, Андрю, Ричард гэдэг Тара гэд энэ 7 хүүхдээс сүүлийн 2 нь 2 охинтой 5 хүүтэй. Тэгээд нэрнүүд маань Тарагаас өөрийнх нь бас нэрнүүд нь мэдээж нөгөө гэр бүлийнхээ нууцлыг хадгалах үднээс зохиол өөрөө зохиож гаргасан юм дэнүүд байгаа. Тэгээд аав ээж хоёртойгоо ингэж амьдэрдэг ийм гэр бүлд өссөн хүн байгаа. Тэгээд нилээн хөдөө Америк нэгдсэн улсын нилээн хөдөө газар Айдахо мужид өсөд өссөн. Бараг цагдаа цэргийн хүчнийхэн баг тэнцээ оролцдоггүй, эмнэлэгтж очдоггүй ийм байм. Гэр бүлд өссөн хүн байгаамаа. Тэгээд баг зэрэг Мормоны шашны тухаар бас жоохон дурддаг гэж бодож байна. Энэ болохоор 1820 онд Джофсеф Смит гэдэг хүний санаачлан гаргасан шашны болон тэр соёлын юм групп байгаа. Тэгээд энэ нь бол христийн шашны бас ялгаатай. Тэгээд нэлээд экстрим талраа байдаг. Тэгээд гэр бүлдээ маш ихийг зарцуулдаг. Тэгээд тусгай юм эрүүл мэндийн код буюу одоо дүрмтэй жишээ нэг юм бол алкохол ууж болохгүй, тамхи татчихгүй, цай, кофе ууж болохгүй ч гэдэг юм аа тий. Гэх мэтчтэй шал өөр байгаа. Тэгээд мөн маш их хэмжээгээр гэр бүлтэйгээ цай өнгөрөөдөг ийм өөр шин байгаа юм. За эдгээр мэдээлэл бол бит хоёрын өөрсдийн жоохон интернетээс олж авсан та бүхэнд яг ямар шашин байдаг юм бэ гэдгийг танилцуулах үднээс хэлж байгаа мэдээлэл юм аа. За тэгээд гэр бүлийнхэн тухайн бас жоохон танилцуулъя гэж бодож байна. Тэгээд гэр бүлийнхэн хувьд Мормоны шашинтай гэж хэлсэн. Тэгээд Westover гэдэг энэ гэр бүлийнхэн маань аав нь хизээ бүр экстрим болсон байх гэхээр түүний дөрөвд хүүхдэн төрснийхэн дараа бүр экстрим survivalist буюу одоо нийгэм ус зэрийн бослог сүрлэх ихэд өөртөө хэрхэн амьдрах вэ гэдэг тэр зүйл рүү хитрхийх бүр экстримэр их тэр зүйлийг мөрдөж эхэлсэн байгаа. Түүнээсэж болоод хүүхдүүдээ бүр сургуулаас гаргасан. Тэгээд ямарч эмнэлгийн тусламж авдаггүй. Тэгээд бүр түүнээс гадна эрүүл мэндийн даатгал төлдөггүй, машинаач бүртгүүлээгүй те. Ер нь хүүхдүүд нь хүртэл төрсний гэрчлэл аваагүй байдаг. Тэгээд Тара маань бүр 9 настай байхдаа хамгийн анх төрсний гэрчлэл авч байсан. Тэгээд төрсний гэрчлэл авахдаа гэрийнхнийх нь хинэнч Тараг хизээ төрснийг мэддэггүй, яг хаан төрснийг мэддэггүй те. Тийм байдалтайгаар хамгийн анх төрсний гэрчлэл авдаг тухай энэ номдэр гардаг байгаа. За тэгээд аав ээжийнх нь ажлын тухайд бас ихний бэлгээр нь гардаг. Тэгээд аав нь болохоор scrap yard буюу одоо төмрийн хайгдал боловсруулдаг тийм талбай дээр ажилладаг. Тэгээд 7 хүүхдүүд маань бүгдээрээ энэ төмрийн хайгдал боловсруулах талбай дээр ямар ч хамгаалалт, ямар ч тийм ажлын тий аюулгүй байдлыг хамгаалах боломжгүй байдлаар ажилладаг байсан байгаа. Тэр тухайн маш олон хэсэг дээр хүүхдүүд нь гэмцдэг тий. Бүр ингээд 20-30 метрийн өндрөөс нөгөө хогийн одоо баахан төмрийн хайгдлууд байгаа шүү дээ. Тэрийг асгаж яхаа орн Тара бас тэр гол дотор нь орцсон. Тэр дээрээс унаж асфальтн дээр унаад одоо гэмтэл авдаг. Тэгээ бас нэг ах нь бүр ингээд тархиндаа бүр маш хүнд гэмтэл авдаг. Ийм байдалд хүүхдүүд нь ажилладаг байсан. Энэ аавынх нь ажил байсан. Тэгээд ээжийнх нь ажил нь болохоор хүүхэд
их барьдаг тийм ажил үүдэг. Гэхдээ мэдээж хүүхд их ярих ямар ч тийм эмдлийн мэдлэг байхгүй, эмчийн сургуульд төгсөөгүй. Тэгээд нэг өөр нэг их баригчийг дагаж явж ягаад их баригчийн одоо туршлага бага зэрийг хоримтлуулаад, тэгээд түүнийхээ дараа энэ тентхийнх нь өөрийнх нь тэр Mormon community-д байдаг тэр хүүхдүүдийн их барих их баригчаар ингэж ажилладаг болсон байдаг. Бас нэг өөр нэг хийж ажилладаг хийдэг байсан ажил нь болохоор ногоон ургамлаас тийм эмийн ургамлаас тийм эмчилгээний байдлаар эм гаргадаг ийм ажил хийдэг байсан байгаа. Энэ нь бас мэдээж бас яг тийм эмчилгээний ямар нэгэн лиценз буюу лиценз байхгүй тийм өөрийнхөө дураарал ингээ сайхан хийдэг байсан. Ийм гэр бүлт, ийм экстрим гэр бүлт өсөж төрсөн хүн байгаа маа. Тэгээд хүүхдүүдийнх нь боловсролын тухайд их юм бол сайн хийсэнчлэн аав нь хитрхи экстрим шашинтай болсноос хойш хүүхдүүдээ сургуулиас гаргасан байгаа. Тэгээд сургуулиас гаргаснаас дараа хоум скулинг буюу хүүхдүүдтэй гэрээр сургуулийн боловсрол авах арга замаар багц зэрэг сургуульд боловсрол олгодог. Гисэн хэдий боловч аавынхан ажил туслах, тэ гэргийнхан ажил туслах, ээжийнхан ажил туслах гэх мэтчлэнээрээ хүүхдүүд нь бол ерөнхийдөө боловсрол ямар ч эзэмшээгүй ийм байдалтай хөө гэр бүл төссөн хүн байгаамаа. Тарагийн хувьд хэм бол бас цаашдаа бид нар бас яриад явах болно. 4 настай хамгийн анх уншиж сурсан. Тэгээд ингээд уншиж сурахтаа Библи, тэ Mormon шашны тэр библиудээс хамгийн анх ялж уншиж сурсан. Тэгээд тийм нэг бас тусгай потенциалтай байсан юм уу гэж хармаар. Гэхдээ мань хүний хоёрын ханзан чанар нэг юм бол маш тийм дайчин, ямар нэг хийсэн зүйлтэй ер нь эцсийн цултал хийдэг ийм өөрийнх нь хувь хүний бас чанар бас дараа нөлөөс юм болов уу гэж бас номын сүүлийн төгсгөл хэсгийг хараад уншаад бас бодогдсон байгаа. Тэгээд Тараа бол ерөнхийдөө 7-8 настайхаас эхлээд аавынх нь саяны гэсэн төврийн хайгдл боловсруулдаг талбайд ажиллаж эхэлсэн. Тэгээд Тараагаас өмнө бол өөрийнх нь ах нар ягаад их ч нь бас төврийн боловсруулах энэ хайгдл боловсруулах талбайд нь ажилладаг байсан. Тэгээд тэнд бол маш олон төрлийн гимтэл гарч ирсэн гэж хэлсэн тий. Тэгээд түүний нэг нь хэм бол одоо түүнийх нь ах Лук гэд нэг ах нь байгаа. Манай хүн бол нэг төмрийн хайдал боловсруулах гэдэг маань одоо машины хайдал байдаг шүү дээ. Тэрнээс нэг төмрийг нь ялгаад салгаад тий буцаагаад нүгдэх гэд скраб гэдэг хийдэг машинаар ингээд бяцалдаг байгаа. Тэр машинд хийгээс өмнө мэдээж эхлээд нэг шатамхай материалуудыг нь түүх хэвчтэй. Тухайлбал нэг мэл газолин үн тэ, газ, бензин үн тэрийг авах хэвчтэй. Тэгэд нэг өдөр тэр ах нь бензинийг нь авах гээд тэ, хаягдл тэр хаягдсан машинээс бензинийг нь авах гээд явж байхад нь гал гараад тэгээд бүхэлүүт ингээд хөлийг нь тэр чигээр нь ингээд галд өртөгддөө аа. Тэгсэн чинь ааман тэр удаа юу гэсэн бэ гэхээр нөгөө мань хүнийг эмнэлэгт хүрэхийн оронд ээж дээр очи, тэгээд ээж чинь чамайг эмчилж гингээд тэгээд хүн ээж рүүгээ гүөх замда маш замаа товчлоно гэх юм бол тарийн талбай нутгаар гүөх хэрэгтэй байсан байдаг. Тэгсэн чинь тэр зун нилээн хуурай зун байсан учраас аав нь тарийн талбайг нь шатаач гэж айгаад хүүгээ бараг тэр галтай чигээр нь машинд суулгалаад машинаа дахиад тэгээд герт нь хүрэж өгсөн байдаг аа. Тэгээд хүүн те өмдөн тэр чигээр төлөгцсөн бүхэл битэн тэ биенийхэн талан төлөгцсөн байгаад эмлэгтч явахгүй төргөн тосромж дуудахгүйгээр ээжийнх нь нөгөө нэг бэлддэг байсан ургамлын тосор эмчилнэ гэж ингэж арьсаар яваад хүүгээ эмчилсэн байдаг. Тэгээд хүүн бас азар бас амьд гарсан гэж. Тэгээд энэ үед нь бас Тара гэртээ байж таарсан учраас мань хүн тэ паникнт ороод юу хийхээ мэдэхгүй. Яа тэгээд бүр ингээ хүүтэн усаар шавшаад тэгээл нэг хүмүүс тавиа те. Яруус өөрөө 7-8 настай охин шүү дээ. Ингээч ахыгаа бүхэл бүтэн бие төлөвчсөн байхад ингээч амийг нь аварч исэн ийм үйл явдлаасаа хүртэл номонд бичигддэг байгаа. Энэ байдлаар ах нар нь бас маш олон тохиолдолд бичиж исэн тухай энэ номондэр бас гардаг. За тэгээд энэ уншаад явж байхад аавынхаа юм хаан хүүхдүүдийнхээ аюулгүй байдал ух санаа зовтгоо. Тэ энэ байдал нь бол үнэхээр санаа зовоочсэн л тоо. Тэгэд аав нь бол юу гэж бодож байсан бэ? Хитрхи туйшмарс сэтгэлгээ дүн хүмүүс юм болохоор манай гэр бүлийг одоо шидэд тааг нь энжлүүд харж хамгаалж байгаа сахиусын тэнгэрүүд бидний талд байгаа гэж байн бодтук гэсэн тий. Тэдэрт бол бурхан тэнгэртэй ер нь хамаг юм адаатгцэн тийм хүмүүсэн.
ийм нөхцөл байдалд ерөөс эмнэлэг тийм эмнэлэгт ч явж болохгүй, эмнэлгийн тусламж авч болохгүй. Ийм нөхцөл байдалд бол бүр ээж нь одоо тийм эми ургамал одоо бодож боловсруулад хүүхдүүдтэй одоо яаж игээд шах сормиг нь эдгээх талаар бодхоос ураггүй тийм нөхцөл байдал байсан юм шиг юм л та сонсоод тахад. За тэгээд аав нас их сонирхолтой. Аав нь хаяада ингээд ялангуяа өвлө өлрөл гинтхэн тийм хүнд сэтгэлийн тийм дарамтанд орчдөг. Тэгээд ерөөсөө юм ярьж чадхаа, гинтхэн ажиллаж чадхаа өлчдөг. Тэгээл ингээд гүлийг өвл юу ч ярьж чадахгүй нэг тийм очдөг байсан. Тэр үед нь тийм одоо өвлүүдэд бол хаяада ингээд тарагийн гэр бүл нь Аризоно мужид байдаг. Хаяас өвөө эмээр нь Аризоно руу явчдаг байсан. Тэр муж руу гэр бүлээрээ одоо очоо тий халуун наранд илүү тийм амьдрахад ээлтэй тийм нөхцөл байдал аавыг намраад байсан тий. Нэг удаа тгийж аваад тэгээд аав нь хэдэн 7 өнгөөр ингээд очичоод юм ярихгүй гүлийг хөлгээ сууж суужсан гинтгэн нэг өдөр одоо үг хэлж эхлэв. Тэгээл ааж маажмаар хэвэн байдалд орвол тэгснэ бид нар юу вэ гэдэг энэ цагаан үрээ суугаад байгаа юм бэ? Ганц өдрийгч ганц цагийгч ингэж зүгээр сууж болохгүй. Энд чинь мөнгө урсаад байна гэл те. Гэр бүлээ шууд аваад хашин болж хаад буцна гэдгсэн. Тэгээд тэрээр засан шуурга болжсэн одоо маш хүндтэй нөхцөл байдалд дээрэс нь харанхуй болж хаад аав нь одоо буцна гэ те. Тэгээд тэгсэн чинь өвөө минь мэдээж эсрэг үцээсэн чи аюултай гэ. Тэгээд үүрээр тэд нар осолд орсон, машины осолд. А тэр үед дээдлээс 3 тах Тайлер гэдэг ахан машин барьчихсан. Машины осолд ороод бүгдээрээ том баг гинтл бэртэл авсан. Ялангуяа ээж нь тархины гүнд хүнд одоо бэртэл аваад хүнд байдалд байхад аав нь ээжээс нь асуусан. Түргэн дуудах уу гэсэн чинь ээж нь нүхрийгөө бодоо те. Энэ мормончууд ч айгүй тийм нүхтэй дуулууртай хүмүүс гэдэг юм. Нүхрийгөө бодоод үгүй намаа гэрлүүм навчаа гэ. Тэгээд гэрлүүгээ явцгаасан. А ямар ч цагтаа эсвэл эмнэлгийн тусламж аваагүй. Тэгээд гэрте очиод ээж нь хідэн сараар тархины нүг хүнд гэмтэл авсан байгаа болохоор орносоо бас чатаагүй. Нүд нь ингээд нүдэнд хороод хар болсон. Энийг дараа нь тараа сургуультаа тий их сургуульд орсон хойноо олж мэдсэн болохоор энэ бол тархины одоо маш нүцтэй хүн гэмтэл бэртэл байсан. Тэний шинж тэмдэг байсныг нь олж мэддэг. За тэгээд ээж нь болохоор ингэж бэртэл авснаас болоод хүүхдүүдийнхаа нэрийг хойлч солих юм уу тий? Орносоо хуурхан босгох юм уу? Энэ явдал хэдэн сараар үргэлжилсэн баа. За тэгээд өмнө нь нөгөө хүүхэд их барьдаг ажил хийжсэн. Тэр ажиллаа бол засварлахаас өөр аргагүй болсон. Толгой нь маш их өрөвддөг байсан. Энэ үед болохоор өөрийнхөө толгойн өвчин намдаахын тулд essential oil буюу те амин тосыг өртөө найруулад толгойнхоо өвчин гэж намдаах тийм арга хэмжээ авчихсан. Тэгээд заримдаа үйлчлэлд үйсэн. Тэгээд энэ цагаас эхлээд ээж нь ер нь баг багаар юм essential oil-ыг найруулж ингэж одоо эмчилгээнд хэрэглэх маягаар их оролддог болж эхэлсэн байгаа. За саяын ярьсан дэдлээс 3 дахь Тайлерын талаар жоохон арихгүй болохгүй. Энэ Тайлер гэдэг ах нь бол тараад одоо ирээдүйд боловсрлын замыг хөөх маш их түлхэц болсон хамгийн их нөлөө үзүүлсэн ахтрынх нь нэг байгаа. За энэ ах нь болохоор бусад ах нартай айгүй тийм эрсдээс өөр гэр нь маш их нэл замбрааггүй хахад энэ ахынх нь хэрэгэлдэг юмсэл зөвхөн маш тийм эмгцэгцтэй тий. Тэгээ дээрэс нь энэ ах нь бол ингээд өдөр болхон одоо нэг аавынхаа хогийн төмний хогийн цэг дээр ажиллах хөстө байдаг ч гэсэн хар үрээр тусал математикийн ном уншаа суудаг ч юм уу, зузаа ном дэлгээд суралцах тийм цаг гаргаад тийм хичээлтэй, мэрэлттэй ах байсан байгаа. Тэгээд тийм нэг сэдэд цуглуулдаг байсан. Тараа нэг өдөр өрөөнд нь орсон чинь ингээд сэдэд дотор нэг тийм хоор дууны тийм сэдэд нь басан байна л та. Тэгээд ах нь чи сонирхч байсан сонсож олно гэд. Тэгээд сонсон чинь тэр хоор дуу нь маш их өөртөө таалагдсан. Тэсэн болгон одоо сүмд очиж сонсдог тэр хүмүүсийн авцалдаагүй дуутай маш өөр байсан, маш тийм одоо тийм тэнгэрээс бууж ирсэн хүмүүсийн дуу хоолой шиг маш их өөртөө сэтгэл хөдлөлтэй чадсан. Тэгээд түүнээс хойш орой болох ах нь ингээд ном уншаа сууж байхад тараа хажууд нь хөгжим сонсоод
суудаг асан. За тэгээд ах тагааны химэрдгөөс ах нь ерөнхийдөө дууцүүтэй ном уншаа сураал сууждаг тийм хүн байсан маа. Тэгсэн чинь ах нэг удаа би коллежид явмаар нэж аавтай хэлсэн. Тэгсэн чинь яг үндэ болохоор энэ бүх хугацаа ах нь коллежийн шалгалтанд бэлдээтэй тэнцсэн байсан. Тэгээд аавтай би коллежид явмаар нэж тэгээд аав мэдээж эсэргүүцсэн бүхэл замжаа ятгсан. Гэтэ эцээ эц ятгаж дийлээгүй. Тайлер бол эсрүүлд явсан байгаа. Тэгээд Тайлерийн дээдлээс хоёр ах нь бас гэрээ орхио авцаа автагаа модалцаад гэрээ орхиод өөртөө замын хүнгээд явцсан байсан. Ер нь бол баг дүүнэр нь л одоо тэр нэг тогийн цэг дээр ажиллахаас өөр аргагүй тийм байдалтай байсан байгаа. Тара нэг удаа бүр айгүй хүн бишл аваад тэгээд хэсэг хугацаанд ажиллаж чадхаа байсан. Тэгээд тэр үед нь өөрөө ажиллахгүй зүгээр сухаар гээд тэгээд ойролцох одоо тосгонд цагийн ажил болсон баа тийм. Тэгээд цагийн ажил нь болохоор хүүхэд тарах цагийн ажил нь тэр үед тара 13 настай байсан. Тэгээд тэр цагийн ажил нь 7-5 өдөр өглөө нь хүүхдээ хараад өдөр нь болохоор нэг дэлгүүрт бараа савлах тийм ажил хийдэгсэн. Тэгээд энийгээ хийжээс чинь тэр хүүхэд хардаг айлынх нь ээж нь төвлөр хурцаадаг тийм юмсэн. Тэгэхээр би хүүхдээ жаа харах хүсээ хоорн төвлөр хурцаалгамаар байна гэд. Тэгээд хэсэг хугацаанд төвлөр хурцаалгаад тэгсэн чинь тэр заажсэн хүн чи ерөөсө бусад өөрийнх нь насны охтуудтай ч гэсэн найзлсан хүрлөөд адилхан юм сурах тийм групп секцэнд явбал зүгээр юм шиг гэж санал болгосон. Тэгээд тара тухайн үед ямар ч найз нөхөд байхгүй өөрийнхөө насны хүүхдүүдтэй мэдээ сургууль явдггүй байсан болохоор тийм жоохон шалтгаалтлагдсан нэг хүүхдтэй тоглож юм ярилцсан тийм ойлголт байхгүй байсан болохоор айгүй сонирхолтой санагдаад 12 настай хүүхдүүдийн явдаг бүжгийн дугуйланд явчихсан. Өөрөө ихтэй бүжигт нэг сонирхолтойчсэн өөрийнхөө насны хүүхдүүдтэй адилхан газар байгаа тийм. Тэхин бол өөрт нэг сонирхолтой байсан. Данч нэг асуудал байсан. Тэр нь болохоор бүжгийн хувц нь бол нөгөө мормончуд ч айгүй тийм хамаг бие даалтсан урт тийм шагаа хөрсөн өмд ч юм уу тийм навсаасан хувц өмсөхгүй бол болтгүй юм л да. Ер нь эмгтэн хүн бие гаргахсгүй гэсэн тийм үзэлэд бодлоо. Тэгээд нэг удаа бүжгийнхаа концертн дээр тайлан тоглолтн дээр ямар костюм палаа сонгох уу гэдгсэн чинь тараг ээж нь уурлаад багшсан тийм бүжгийнхэн багшд нь уурлаад манай хүүхд тийм дэрвисэн палаж гой мэ гаргасан палаж өмс чадахгүй тэгсэнд орол бүжгэлэхгүйгээ дуурсан. Тэгээд багш нь тэр нөхцөл байдлыг ойлгоо тий. Тараагаас өрөвдөөд бусад бүх хүүхдэд болон тараад адилхан таратай адилхан тийм навсгар хувц өмсөөсөн. Тэгээд тэр навсгар хувцанд одоо хэдий өвдөг давсан хувц байсан ч гэсэн яг ингээд бүжгэлээд ихэлсэн чинь аав нь тэрийг хараад эн чинь одоо шагаа хурсан урт биш вэ тий. Яаж ийм ичхүүргүй байдлаар хувцалж чадчихна гэдээ маш их охиныгоо заагсан. Тэгээд тараас айгаа тайцан дээр олигтойж бүжгэлж чадаагүй. Энэ байдал бол ерөөсөө өөрт нь таалагдаагүй. Тэгээд тарагийн ээж нь санаа зовоод өөрт нь тарах ямар юм ч сургал зүгээр ах уу гэдээ тухайн үед ээж аав нь их бас харцсангуу тарагийн талаа боддог гэсэн юм шиг. Дандаа нөгөө ахыхаа сэтгийг сонсоод байдаг болохоор хоорын дунд явуулвал ямар юм бэ гэд. Тэгээд тараг хоорын дунд явуулсан чинь найрлалтуу тийм явуулсан чинь айгүй аюултай болох нь тодорсон. Тэгээд бүтэсээ өдөр болгон сүмд найрлалт дунд дуулаад тэнгүүт нь өмнө нь ерөөсөө энэ АВЭ-ийг нь одоо хитрхи туйшаасан үзэлтэй гар галзуу юм биш үү гэж боддог байсан хүмүүс хүртэл одоо тараагийн уянгалаг хоолойноос нь болоод аавд нь ингэж баяр хүргэж аавыг нь хөндөлдөг басан. Аав нь одоо хичнээн тэгээ бусад хүмүүсийг одоо шүүмжилж нэг юм дээр үздэггүй байсан ч гэсэн тараагийн ингэж уянгалсан хоолой өөрөлт нь ингэж аюух анхаарал ирж байгаагаас нь болоод энэ байдал аюу дуртай байсан. Анх удаа тараагаар аав нь бахархаж ихэлсэн тий. Тэгээд энэ явдлаа нэлээ хэдэн жил үргэлжилсэн. За энэ үед болохоор шоун гэдэг тах нь гарч ирдэг. Энэ ах нь болохоор нэг хэсэг хулиган амьдралтай гэрээсээ явсныхаа дараа тийм амьдралтай байж байгаа. Тэгээд энэ амьдралаас нэлээ уйдаад гэртээ буцаж ирсэн. Энэ ах нь бас нэлээд маавтайгаа адилхан төрхий туйширсан үзэлтэй эмгтэн хүн одоо мейкап хийж болохгүй, нүрээ бодож болохгүй, өөрийнхөө биеийн ямар нэг хэсгийг ил гаргасан хувцас өмсөж болохгүй гэх мэтчлэн
нэгэн тийм туушаас үзэлтэй хүмүүсэн. Тэгээд одоо найз охтуудыгаа их хаарддаг, дарамтлагдаг, зоддог тийм ах байсан байгаа. Тэгээд тарад болохоор үгүй нэг зүйлэн ханддаг байсан боловч явандаа тэр найз охтуудаасаа болж тээ стресстэй тэр уура тарад гаргадаг маш их одоо зодж дарамтлагдаг. Тарагийн шууд нэг үснээс нь чирээлтэй байныхаа өрөнд оруулаад журлангийн усанд баг нүрийг нь хүрэх шахам тавьж агаад чи өөрийгөө янхан гэж хэлэхгүй бол чамайг энэс гарахгүй ч гэдэм тийм. Тэгээд тара ямар ч буруу үйл хийгээгүй аав ахыхаа хэлсэн бүхэл зүйлийг сонсоод байж болох бүхэл сайн байдлаар нь байгаа дахад тгийж хэлүүлээд тийм дурамчлал амсаад тийм байж байгаадаа бүр өөртөө ч итгэхгүй тийм. Энэ айласаа гарахын тулд ерөөсөө тайлер ах шигэ коллежид явъя гэж шийдсэн. Тэгээд тайлер ханжсаа энийг нь дэмжиж чи ECT гэдэг тэр Америкийн коллежийн шалгалтын өрчгөө ингэж бэлддгийн номын аваад үзгээд зөвлөснийхэн дагуу сурч эхэлсэн. Тэгээ хамгийн хэцүү байсан нь болохоор математик юм шиг байгаа. Тэгээ математик ерөөс ойлгохгүй нэг бодлогыг ойлгохгүй хэдэн 7 хоног тэрнтэйгээ ноцтолдоод ойлгохгүй болохоор аав ээжээсээ асуугаад аав нь бол энэ маш эсэргүүцчихсэн чи коллежид явах юм уу тэр одоо засгийн газрын тарих угаасан газар руу явж болохгүй гэл аль болох завгүй байх гал нөгөө хогийн цэг дээрээ ажиллаулаад аав нь бол бүхэл байдлаар ингэж тэр сурал одоо сурах процессд нь саад болохыг хичээжсэн. Гэхдээ тар ойлын тайлер ахаасаа бодлогынхоо тийм математикийнхаа даалгаврын тусламжийг аваад ч юм хэмжлэн байж болох бүхэл одоо арга зүйг хэрэгжилж яаж игээ тэр шалгалтанд бэлдсэн байгаа. Тэр шалгалтын өдөр эхний шалгалтаа өгсөн. Одоо яаж шалгалт өгдгийч мэдэхгүйсэн тийм ийм бүгддэг шалгалт ирсэн. Энийг энэ юу ингэ тасуусан чинь тэр шалгалт авч байгаа хүн чи надаас тоглоод байгаа мөн гэдээ дуурсан марк тийм. Тэгээ би үнээр асууж байна гэдгийгсэн чинь бүр арга нь ятагд аргадад бүр цааш өгсөн байгаа. Тэгээд эхний шалгалтандаа за баг амар муу асан байх гэдгийгсэн чинь 22 оноо буюу 27 оноогоор тэнцэт юм байна л да. Тэгсэн чинь 22 оноо өөрийнхөө бодсоноос хамаагүй сайн авсан байсан. Тэгэхээр урамшаад дахиад жоохон бэлтэж агаад дахиад хоёрдугаа өгсөн чинь 28 оноо авсан. Тэгээд одоо тара коллежид орох тий анхныхаа давааг том давааг давсан багаа. За тэгээд ерөнхийдөө хоёрдугаа хэсгээс нь коллежид ороод юу болсон талаар шинэ яриад явах бах. Аха. За тэгээд ингээч маш сайн бэлдсэний хадаар арай хийж коллежд ингээд орсон байгаа. Тэгээд коллеж бол түүний хувьд тараагийн хувьд л бүр цоо шин ертөнц байсан. Учир нь хэм бол өөрийнх нь хувьд амьдарчсэн ертөнц нь хэмэл мормон шашинтай гэр бүлийнхэн тэгээд өөрийнх нь хаяа очдог гэсэн жижиг тосхон л байсан байгаа. Тэгээд коллежд орох үедээ тараа маань 16 хана настай байсан. Тэгээд коллежд орохдоо мэдээж сургуульд яваагүй харин гэрээр сургууль хичээлээ үзсэн гэж тэр шалгалтын конст хэлээд ингээд коллежд орсон байгаа. Гэтэл яг гэрээр үүдсэн боловсролн гэх юм бол ээж нь тэр ерөнхийдөө баг сургуулийн боловсролтой. Аав нь бас нэг тиймэрхүү хэмжээний. Тэр ерөнхийдөө яг үүдсэн боловсролн гэх юм бол мань хүн баг юу ч үздэг байсан. Тэгээд шалгалтанд бэлт гэж нэг өөрөө хичээл үүдсэн. Тэрнээс өөр хэн баг байхгүй байсан гэж хэлж болно. За тэгээд коллежд ороод мэдээж нөө байранд юта мочро нүх болсон байгаа. Тэгээ шинэ байр орж авсан. Тэгээд коллежийнхаа бас нэг өөр бас хамт сурдаг хоёр оюутантай хамт байранд орсон боловч нөгөө хоёр нь бол бас шал өөр ертөнцөөс ирсэн юм шиг санагдсан. Тавхалах юм бол хувцсных нь хувд те. Хувцс нь одоо юм өнгөлөг одоо октодын өмсдөг юпэг багч ирдэ. Тарагийн хувьд гэх юм бол байнга эрэгтэй хүүхдийн урт тэг джинсэн өмд өмссөн тэгэл ханцуугаа тэг бүхэл хатан гараад алдсан урт ханцуутай нэг юм бараа өнгөтэй цам цөмсдөг байхад өрөөнийх нь октод нь бол тэ ердийн нөгөө нэг 10 жилийн октод чиг л ингээл гоёж годол тэ цэцэгтэй хувц өмсдөг ч гэдэг юм ийм байдал нь бол маш сонир сонигцсан. Тэгээд жишээ нэг юм бол нэг оёт нь өрөөнийх нь найз нь бүтэн сайн өдөр дэлгүүр ороод хүнсний зүйлээ цуглуулсан байгаа. Тарагийн хувьд хэм бол бүтэнсээ өдөр бол зөвхөн бурханд үйлчлэх ёстой өдөр байдаг учраас бурханд үйлчлэхээс өөр зүйл хийж болохгүй гэдэг тэр хатуу гэрийнх нь тийм хүмүүжил байсан учраас тэрхүү бүтэнсээ өдөр дэлгүүр ороож байгааг хараад маш их гайхсан. Тийм ч учраас бол өөрийгөө би энэ ертөнцид бол энэ ертөнцид бол миний байх ёстой газар биш юм байна гэж бас өөрөө бас бодсон байгаа. За тэгээд сургуулийн хувьд хэм бол
хөгжмийн сургуульд хөгжмийн хичээлүүд гих мэтчлэн ер нь бүхэл зүйлүүдийг авч гисэн боловч бүх зүйлээ түүний хувьд шинэ юм шиг санагдсан. Тэгээд нэг удаа урлагийн түүхийн хичээл дээр багш нь одоо тийм хичээлийн тайлбарлаж яхад сараг хувьд нэг үгийг бол ерөөсөө ойлгоогүй. Тэгээд хүүхдүүд гараа өргөд асуулт асууж болдгийг мэдсэн учраас сара гараа өргөсөн. Тэгэд багшаас асуусан байгаа энэ яг ямар үг вэ гэж, энэ юу гэсэн үг юм бэ гэж. Энд асуухдаа бол Холокост гэж тий, Холокост гэж юу юм бэ гэж асуусан байгаа. Тэгсэн чинь багш нь тий тоглож байгаа юм байх тий гэж утсан. Тэгэд бүх хүүхдүүд цараар эргэж харсан. Тэгэд хариулт аваагүй. Тэгэд тий хичээлийн дундор тоглоом шуглаам хийлээж утсан. Энэ байдлаар одоо сара Тара маань ер нь түүхийн тухайч гэдэг юм уу, ямар нэгэн ямар ч тийм ерөнхий мэдлэг байхгүйсэн байгаа. Тэгээд гэртэ харсныхаар дараа интернетээр шалгаж үзээд ингээд еврейчүүдийн 2-р дэлхийн 2-р дайнд ямар их байдалтай байсан тухай бүгдийг нь олж мэдсэн. Ингээд үүнээсээ цаашлаад бас ер нь түүхийн хичээлдээ бас маш сонирхолтой болсон байгаа. Өөрийнх нь бодож байсан тэр бодол тий жинхэнэ амьдрал дээр бас ямар байсан тухай энэ шал өөр ертөнцид байгаа бас багч гэсэн мэдэрч ирсэн. Тэгээ бас нэг сонирхолтой жишээ нэг юм бол Сара Европыг нэг улс гэж боддог байсан. Тэ? Харин төв биш зөвхөн нэг улс гэж боддог байсан. Тэгээ тэрнийхэн дотор нь Франц гэж улс үүд юм байна, Англи гэж улс байд юм байна, дотор нь тийм улс үүд юм байна гэдэг нэг хичээл зөв хугацаанд энэ хүү хамгийн анхны семестрт мэдэж авсан байгаа. За тэгээд энэ жишээнээс харах юм бол Тарагийн боловсрал 16 настай одоо ямар байсан бэ гэдгийг мэдэх байх. За ингээд эхний семестрт яаж иж байгаад тий ингээд ямар нэгэн байдлаар хичээлээ үзээд ингээд явах болсон. Кисэн хэдий боловч мань хүнд тэр мөнгөний асуудал гарч ирсэн байгаа. Төрөнд дэги хэлсэн цагийн ажил хийгээд баг зэрэг бас мөнгө хоримтлуулж байсан. Кисэн хэдий боловч дараагийн семестрийнхаа мөнгийг тийм цуглуулах боломжгүй болсон байгаа. Тийм мөнгө байдаггүй болсон. Өөрийнх нь бодож байснаас маш их хэмжээгээр мөнгө зарцуулагдсан. Тухайлбал мэдээж сургуулийн төлбөр байгаа, хоол ундны, байрны зардал гээд маш их мөнгө хэрэгтэй болсон. Тэгээд бодсон нь болохоор scholarship буюу тэтгэлэг олж авах юм байна гэж бодсон. Гэтэл тэтгэлэг олохын тулд бүх хичээл дээр A буюу онц дүнтэй байх шаардлагатай гэдэг тийм шалгуурыг олж авсан байгаа. Тэгээд сарагийн хувьд тарагийн хувьд бодсон. Эхнийхээ тэр түүхийн хичээлийн шалгалтын дээр унсан байдаг. Тэгээд бодохдоо бол за энэ юустэ бүтэхгүй мэн. Би тэгээд тэтгэлэгч авч чадахгүй юм байна. Сургуультай ч гэсэн сурч чадахгүй юм байна гэдэг энэ бодолтой эхний семестрт байдаг. Тэгээд анх удаага тара ер нь хүмүүсээс тусламж авахыг ер нь мэддэггүй, ойлгодоггүй байсан. Очин нэг юм бол гэрийнх нь бол өөр өөртэйгээ болох байх гэдэг тийм үзэлтэй байсан ч учраас тийм байсан ба. Тэгээд анх удаага ангийнхаа хүүхдээс тусламж гуйдаг. Тэгээд чи надад туслаач, би энэ дээр унчлаа. Тэгээд би надад тэтгэлэг хэрэгтэй учраас яаж хичээлдээ бэлж шалгалтандаа бэлтэх вэ гэж. Тэгээд ангийнх нь хүүхд нь хэлдэг. Аа энэ ном байгаа штэ. Гарын авлага. Тэр номоо хар гэдэг. Тэгсэн чинь тийм ном байд юм уу? Тэгээд анх удаага textbook уу те сургуулийн ном байдгийг мэдэж авдаг. За ингээд номноос сурд юм байна гэж анх удаа мэдчих авч байгаа. Тэгээд тэгээд ингээд номноос сурж авд юм байна. Тэгээд маш их хичээлдэг хичээдэг. Тэгээд мөн мөнгө нь мөнгөний боломж муутай байсан учраас сургуулийнхаа тэр барилгын ажилд нь бас цагийн ажил хийдэг байгаа. Ингээд цагийн ажил хийгээд хад маш их хэмжээний сурлага хичээл хийгээд тэгээд бүр ердийн мэдлэгч байхгүй бас учраас ердийн хичээл хийж байгаа хүмүүстээс ч илүү хэд дахин их хэмжээний цаг зарцуулж байж тэр одоо мэдлэгт хүрэх шаардлагатай болдог. Ингээд эхний семестр дуусахад бүх хичээл дээр тэгээд нэг хичээл дээр би авсан. Ингээд мань хүн бүтэн тэтгэмж биш, хагас тэтгэмжийн тэрэнд аплай хийхдээ тэрнийг авах тийм боломжтой болдог байгаа. Маш их ажиллагааны дараа юм боломжтой болдог. За тэгээд хаврынхаа амралтаар гэрлөөгөө буцаж ирдэг боловч аах тий гэрийнхэн дахиад л түүнийг нөө төмрийн хайдлын цэг дээр ажиллахыг шаарддаг. Тэгээд энэ Шон гэж дээрээс хоёр дахь хайхын тухай ярих хэрэгтэй. Тэр нь бас дэхий тайлбарласан. Тэгээд Шон
тараг сургуульд явах үед нь болохоор маш том өндөрөө сунаад талбай дээр ажиллаж явах үед өндөрөө сунаад техник эмтэлтэй авах болсон байдаг. Түүнээсээ болоод бас зан чанар нь бас нэлээд өөрчлөгдсөн ийм шинж чанартай болдог. Эхлээд нэг хэсэг жоохон тайван байж эснээр сүүл рүү буцаад нөгөө нэг дээрэнгийн тэр хулгайн байдал нь бас гарч эхэлдэг тийм аюултай зан чанар нь гарч эхэлдэг байгаа. Тэгээд эхэндээ тэр Шон гэдэг тий өөрийг нь байнга тий дээрлэхэл хүчрхилээл байгаа тэр зүйлийг нь болохоор яг өөрийг нь хамгаалахч байна тий одоо нэг чи яах ингэж өөрийгөө хэл гээл ингээл загинж байгаа тэр байдлыг өөрийг нь хамгаалж байна гэж өөртөө итгүүлэхийг хүсдэг. Тэгсэн хэдий боловч Шоныхан зан чанар нь ерөөс арилдаггүй байгаа. Тэгээд энхүү одоо гэрлүүгээ тэр хамрынхаа амралтаар буцахтаа ийм амар хүчрхээл дөрөөд буцаал нөгөө нэг төмрийн хайдлын талбай дээр ажиллаад тэгээд буцаад хоёр дахь семестр л буцдаг. Ингээд бол нөгөө нэг гэрнтэй өөрийнх нь гэрн ямар байдалтай байлаа. Сургууль ямар байдалтай байлаа. Ингээд дахиад хоёр эрстэс ертөнцөөр буцаад ингээд шилждэг байгаа. За тэгээд үүний дараа хоёр дахь семестрийнх нь хувьд хэм бол арай илүү тийм өөрт нь оо илүү чаленжинг буюу та тийм өөрийнх нь чадахгүй дараагийн төвшөнд аваачихаар тэр хичээлүүдийг сонгоё гэж тараа маань шийдээд сонгодог байгаа. Тэгээд тухайлах юм бол математик гэн, биологи гэн эдгээр сэдвүүдийг сонгох болдог. Хичээлүүдийг сонгодог. Тэгээд математикийн хичээл дээр байна. Тэгээд мэдээж математикийн хичээлийг гэрээр заалгасан математикийн ямар ч суурь мэдлэггүй байдаг. Тэгээд хамгийн ихний шалгалтын дээр дараа бас ундаг байгаа математикийн шалгалтын дээр. Тэгээд багштайгаа яриад багшаа би шалгалтын дээр унчлаа тий. Би хэрвээ энэ шалгалтын дээр энэ математик дээр A авахгүй бол би тэтгэмжээс алдах болно тий. Би сургууль дээр сурч чадахгүй гэж хэлдэг. Тэгээд тэгсэн чинь багш нь би чиний одоо тэр дүнгийн чинь уучлаар дүнгийн чинь өөрчлөх боломжгүй. Харин чамд нэг зүйл амлие тий. Эцсийн шалгалтын дээр эцсийн шалгалт бол бүх сурсан зүйлүүдийг шалгах болно. Эцсийн шалгалтын дээр 98 биш 99 биш харин 100 яг бүтэн цэвэр 100 авах юм бол өмнөх асан дүнгийн чинь бүгдийг нь орхиод яг чамд 100 гэж өгё. Би энэ зүйлийг бүх оюутнуудад хэлэх болно. Тэгээд болж ийн гэдэг. Тэгээд за тэгээ гэдэг. Тэгээд энэ семестрийн туршид бол тэгсэн чинь тарагийн хувьд маш их тийм хүнд гидсний өвчнөтэй болตก. А тэгээд ангийнхын хүүхдүүд, өрөөхнийх нь охтууд чи эмнэлэг яваа гэж хэлдэг боловч аавынхаа нөө хэлжсэн эмчнэр гэдэг чинь засгийн газраас ирсэн тэр тарих хугаадаг машинуудын бас нэг юм а. Чи тийм болохоор эмнэлэгт хизээч үзүүлж болохгүй гэдэг үгэн санаанд ороод эмнэлэг явдаггүй. Тэгэж юусэн маш хүнд өвчтэй. Тэгсэн ернээс шүний 2 3 хүртэл хичээлдээ хийсээр байгаа. Тэг хамгийн сүүлд нь математикийн эцсийн шалгалтын дээр 100 авдаг байгаа. Боломжгүй гэж бодож байсан бол 100 авдаг. Тэгээд энхүү чанар нь ингээд уншиж чахад бүр ингээд бүр амар хүнд хэцүү зүйлийг туусан ернээсээ хий гэж утсан зүйлийг хойноос нь тэр бүрстэ нэрэ амар явж байгаа тэр таараа тий маш их хөдөлмөрч маш тэр юмдаа тууштай хандж байгаа нь бол харагдсан. За тэгээд математикийн хичээл дээр энэ хүнд өвчнийхээ туршид хичээлсээр 100 авдсан байна. Тэгээд дараа нь 2 дугаар семестрийн дараа бас дахиад мөнгөгүй болตก. За тэгээд дахиад мөнгөний асуудал гарч ирээд бас мөнгөний асуудал гарч ирсэн нэг шалтгаан нь семестрийн туршид шүтэн өвдөж эхэлдэг байгаа. Ингээд шүтний эмчд үзүүлсэн чинь чи наад чинь root canal-ын буюу энэ дотрын шүтэн доторх мэдрэлийн юунд нь мэдрэлийн шугамд нь нөлөөлөхөөр тийм маш хүнд өвчин байна. Учир нь хэмэлж хитэн жил нас шүд чинь ингээд орхооцсон яваад байсан учраас одоо бүр root canal-ын хийхгүй болохгүй байсан байна гэж хэлдэг. Тэгээ үүний тулд чамд $1,500 хэрэгтэй гэж хэлсэн байгаа. Тэгээд мэдээж манай хүнд мөнгө байхгүй. Тэгээ эмнэлэгт үзүүлэх гэдэг тийм шалтгаан байхгүй. Аав нь мэдээ зөвшөөрөхгүй байгаа. Тэгээд шүдэн өвдсөн семестрийн турш тас хичээлээ үздэг байгаа. Тэгээд энэ удаа ойрхон явдаг байсан Сүмийнхан тэр номлогч дээр очиж өөртөө бас ярьдаг. Тэгээд хэлсэн те би одоо ер нь энэ сургуулаасаа гарыг жүдж байна. Шүдж өвдчлөө мөнгөч байхгүй гэд. Тэгээд энэ Сүмийн номлогч маш сайхан сэтгэлтэй хүн биш таарсан учраас эхлээд нэм санал болгодог те. Чи засгийн газар сэтгэмж аваа чиний аав чинь гэрийнхэн ч угаас ядуу амьдралтай ийм хэцүү байдалд ам засгийн газар сэтгэж өгнө гэдэг. Гэсэн чи үгүй гэдэг. Учир их юм бол аав нь засгийн газар дурггүй те. За тэгээд чи дүүс сүмөөс мөнгө би чамд сүмөөс мөнгө гаргаж өгье. Сүмийнхэн чамд зөвшөөрнө гэдгсэн чинь үгүй энэ бол ариун мөнгө би ариун мөнгийг өөрөө хашуудын тэр гэж болохгүй гэдэг. Тэгээд
эцэст нь болохоор нэг номлогч байна. Өөрөөсө 1500 доллар өхийг хүсдэг боловч таараа мөн тэрийг ус авдаггүй байгаа. Тэгээд бүр аргаа ядаад те номлогч маань бүр нэг засгийн газрын тэтгэмжийн аппликейшн те формын бичээд тэгээд өрөөнийх нь охин хүртэл таарааг бүр хүчилсээр байгаа. Тэринд нь гарын үсэг зурууллаа засгийн газрын тэтгэмжинд нь аплай хийж өгөөд ингээд явуулдаг. Тэгээд тэгсэн чинь засгийн газраас 4000 доллар чек ирдэг. Тэгээд таараа энийг арчиад 4000 доллар надад 4000 доллар хэрэггүй те. Энэ засгийн газрынхаа намаа мөнгөөр ингээд худлаа яаж аваад би тэтгэнэрт тархиа угаалагдчих ингээд боддог. Тэгээд утсаар яриад надад 4000 долларын чек ирчихжээ. Би авч чадахгүй. Надад 1500 доллар хэрэгтэй гэдэг. Тэгсэн чинь нөгөө нөхөн чи наатаа ав эсвэл битий те. Бүгдийг ав эсвэл нёвч байхгүй гэдэг. За ингээд таараа 4000 доллартай болоо шүдэг амзлуулдаг. Сургуулийн төлбөрийг төлдөг, байрны хөлсийг төлдөг. Ингээд нэ бараа амьд гарддаг байгаамаа. Тэгээд сургуульд сурж исэн боловч гэсэн сургуульд сурж исэн боловч аавынхаан тэр хэлжсэн номлолд нь ингээд итгэсээр байгаа гэдэг энэ хэсэг гардаг. За тэгээд биологи хичээлийг бас авсан гэж хэлж байгаа. Тэгээд биологи хичээл дээр анх удаага аавынхаан тухай бас нэг маш том зүйлийг мэдээж авдаг. Энэ нь юу гэсэн бэ гэхээр аав нь bipolar disorder буюу хоёр туйлт сэтгцэн эмгэг гэдэг тийм өвчтэй, schizophrenia өвчтэй хүн байсан юм байна гэдгийг биологийн хичээл дээр мэдэж авдаг байгаа. Тэгэхэд аав нь юрдгийг хүн биш те. Тэгэхэд энэ олон жилийн турш хүүхдүүд нь өөрийнх нь хүүхдүүд нь ээж нь тэр schizophrenia өвчин, тэгээ хоёр туйлт сэтгцэн эмгэг гэдгийнх нь зүйлийнх нь хохирогчт нь болж ирсэн байна гэдгийг анх удаа биологийн хичээл дээр таараа олж мэддэг байгаа. За тэгээд таараа нэг өдөр байжс чинь Одригийн дээдлийнх нь ихтэйс ус ирдэг. Тэсэн чинь аав нь хүнд бэртэлтэй, чи яаралтай иргэд. Тэгээд очсон чинь аав төрийн зэрэг дээр ажиллаж хагаад дэлбэрэлт болоод тэгээд за нүүр нь болоо гар нь нэг 3 дугаар зэргийн хүнд тийм төлөвлөлттэй байсан. Тэгээд таараа очоод хит тооны дараа аав нь амьсгал хураадаг. Тэгээд бүгдээрээ салах ёс гүйцэтгээд өрөөнөөс гарах чийтэл аав нь гинтхэн ханагад ам уртаг. Тэгэд бүгдээрээ аюу гайхаал. Тэгэд энийг бүгдээр орчин тойрон эргэн тойронд байсан хүмүүс болон гэр бүлний үүс тайлбарласан энэ бол ээжийнхэн найруулсан essential oil те. Эми ургамлын ач тус байсан. Дээрээс нь наав нэм олон жил бурхны сургаалыг үнчээр шүтсэн болохоор одоо цахиусан тэнгэрүүд дахиж боломж болгосон байна гэж одоо маш тийм сүсэг бишрэлтэй байдлаар гэж хүлээж авсан байгаа. Тэгээ таараа энэ үедээс дээдлээс хоёр дахь шоунд гээд ахна. Хүнтэй сүй тавьсан юм мэддэг. Тэгээд сүй тавьсан бүсгүйд нь таараа санаа зовоод чи манаахтай гэрч хэрэггүй жатахыг оролцсон боловч үгүй наваагүй. За тэгээд таараа буцаа сургуультай ирсэн байгаа. Сургуультай ирээд анх удаа нөгөө засгийн газрын тэтгэлэг авсан байгаа юм чинь мөнгөнд санаа зовхоо болж хэлсэн. Тэгсэн чинь өмнө үздэг байсан хичээлүүд нь илүү одоо өөр өнгөтэй талаас харагдаж ихэсэн анх удаа хичээлдээ үнэн сэтгэлээсээ сонирхож ихэлсэн тий. Тэгээ хамгийн сонирхож ирсэн хичээлүүд нь философи, түүх, австрийн хичээлүүд байсан. Тэгээ айгүй тийм тарагийн шашинны үзлэр бол ерөнхийдөө эрэгтэй хүмүүс голчлон хийх ёстой тийм одоо чиглэлийн хичээлүүдэд илүү их өөрө татагдаад байсан. Тэгээд өөртөө жоохон зөрчилдөөд зөвлөгөө авах гад нэг түүхийнхаа профессор очиж уулзаж цаг авдаг. Тэгсэн чинь түүхийн профессор нь тарагийн амьдралын түүхийг сонсоо тий. Ямар ч 10 жилийн боловсралгүй мөртлөө ийм өндөр одоо мундаг дүн аваад тэгээд юм ухаантай байгаад нь айгүй сэтгэл нь хөдлөөд манай сургуульчийн нэрээ тэр Английн Cambridge гээд алтартай сургуультай сургууль руу одоо жил болгон цөөн тооны хүүхдүүдийг явуулдаг тийм богино хугацааны програм байгаа. Чи тэр нь аплай хийж үзэхгүй юм уу гэж хэлчихсэн. Тэгэхээр таараа ерөөсөө санаанд нь багтахгүй байсан. Тэгээд тухайд профессор итгэсээргаад аплай хийж үтсэн чинь унтсан. Тэгсэн чинь нөгөө профессор чинь би чамайг явуулмаар ин гэсээр хагаад аваа явдаг. За тэгээд тухайн үед бас таараа чинь нөгөө 9 настай данх удаа төрсний гэрчлэл авсан болохоор гадаад паспорт нь гарахгүй бас нэлээм болжулж арай гэж явдаг байгаа. За тэгээд Кембрижид ирээд одоо өөрийнх нь огт төсөөлж байгаагүй тийм үлгэрийн чимшиг тийм ертөнц зүрийг нь ухтдаг. Асар том кампус тийм сурч байгаа хүүхдүүд нь бүгдээрээ тийм аюу тийм элит
тараага шал өөр орчинд өссөн тийм хүүхдүүд гэдэг нь аюу тийм өөрт нь мэдэгдчихсэн. За тэгээд тараагийн яг супервайзер буюу өөрийнх нь хяндаг байсан дээдлийн багш нь алдартай түүхийн профессор хүмээс байгаа. Өмнө нь эсээ бичдэг зүгээр л өөрийнхөө ингээд дураар бодсноор ингээд сурахчгээс өөрөө өөрийгөө боловсруулаад бичдэг байсан бол анх удаа энэ түүхийн профессор үг үсэг цэг тасал алдаа модог бүгдийг ингээд нэг бүрчлэн хянж сургалт явуулсан. Тэгээд Тара үүний хаачаар энэ программыг төсхийн одоо өмнө бичсэн эсээг нь одоо энэ профессор уншаад энэ бол миний Кембрижид одоо багшилж байсан энэ цаг хугацаанд хамгийн одоо мундаг эсээнүүдийн нэг байна гэж хэлээд тэгээд профессор одоо маш их сэтгэл өндөр байсан болохоор Тара би чамайг одоо тий Америкт бакалавра төгссний чинь дараа Кембрижид авчираад бүтэн одоо тэтгэлэгтэйгээр сургамаар байна чи юу гэж бодож байна гэдгсэн. Тэгээ Тара болохоор би ерөөсөө чадахгүй гэж бодож байна. Гэл баргал цухтаах шахам тий. Тэр програмаас явсан. Тара бол өдийг хүртэл ингэж хүмүүсээр ерөөсөө магтаал хүлээж авч үзег болохоор өөрт нь маш эвгүй байсан тий. Энэ байдал айгу цогтмаар санагдчихсэн. Профессор юу гэж өөрийг нь магтаж байгаа нь хүртэл чихэнд нь тод одоо үлдээгөө гэж өөрөө бичсэн байдаг. За тэгээд сургуультай буцаад ирсэн чинь нөгөө Кембрижийн түүхийн профессор байна. Билл Гейтийн тэтгэлэгтэй програмд чинд одоо өргөлөө хэрэгтэй байна гэд ятгсаар гаад өргөлөө үлсэн. Тара тэгээд Кембрижид магистраар сурахаар одоо шийдэгддэг байгаа. За тэгээд энэ Билл Гейтийн бүрэн тэтгэлгээр Кембриж их сургуульд сурахаар болсны Тарагийн тухай үе сурчсан хөдөөний жижигхэн сургуульд бол маш их дүүлэн шуугаан тарьсан. Тэгээд олон хүмүүс Тараагаас ярьслага аваад тий телевиз радиогийн ярьслага аваад сургууль нь хүм пэйж дээрээ томор Тарагийн зургийг ингэж гаргаж тавиад алдартай болсон юм шиг байна. Тэгээд Тараагаас бас ярьслахууд авчих үед хэтрхи өөрийгөө одоо лаг харагдуулахаас айгаад жоохон ичээд ч юм уу тий сургууль явж байгаагүй гэдгээ нуусан байгаа. Тэгэд энийг нь аав ээж нь мэдээд нэлээ уурлсан. Бид нар чамайг одоо хоум скулинг хийгээтэй гэртээ гэрийн боловсрал эзэмшүүлсний ачаар чи үдээд ийм одоо мундаг тэтгэлэг аваад мундаг сургууль руу явахаар болсон гэдгийг чи нуулаа гэд. Ээж нь гэртээ баг юу ч зааж байгаагүй, аав нь эсэргээрээ юм сурахт нь одоо маш их эсэргүүцэжсэн, дандаа ажил руу чирдэг байсан, саад одоо болдог байсан. Тийм мөртлөө яг ингээд шал өөр юм яриа тараг загнасан баг. За тэгээд Тара магистртай явахаар болдог байгаа. Эннээс эхлээд 3 дугаар хэсэг эхэлдэг байгаа тий. Тэгшээ тэрийг тайлбарлах уу. За тэгээ. Ингээд Тара Кембриж их сургуульд магистрийн зэрэг хамгаалахаар болдог. Тэгээд эхний нэг семестртээ болохоор ер нь Тара би энэ Кембрижид ерөнхийдөө бас энэ удаа визитер тий. Зочин биш харин энд одоо сурагчаар ирсэн. Би бол Кембриж нэг хэсэг болсон гэдгийг ойлгодог. Гэсэн хэдий боловч бас нэлээд сэтгэл зүйн хувь дарамттай бүх зүйл өөрийнхөө хувьд шинэ байсан. Жишээ нь хэмд ихний хичээл дээр тий нэг философийн тухай ингээл тайлбарлаа. За энэ философч 2 поинтыг гаргаж ирсэн. Тэрийг хэлнэ гэхэд бүх хүмүүс гараа өргөд хэлдэг. Гэтэл Тара ерөөсө гараа өргөж өмдөг тэр хоёр хэлсэн поинт нь одоо тий хэлсэн зүйлүүд нь юу эсвэл ойлгохдгүй. Тэгээд анх удаага бас кофе ууж үздэг байгаа. Хүүхдүүд нь чи кофе уух гэсэн чи би амьдралаа кофе ууж үзээгүй гэдэг тий. Гих мэдлэлтэй байдлаар шал өөр ертөнцид бас ирсэн ээ ингэж ойлгодог. За тэгээд эхний семестр яаж ижигээд өнгөрдөг боловч бас нэлээд сэтгэл зүйн дарамттай байдаг. Тэгээд эхний семестрийн дараа өвлийнхээ амралтаар гэрлүүгээ харьдаг байгаа. Гэтэл гэрлүүгээ харьхад гэр нь бол өмнө бодож байсан шиг нь тэр гэр байгаагүй маш шал өөр басан байдаг. Учир нь юу байсан гэхээр ээжийнх нь нөгөө эрхэлж байсан амин тос буюу essential oil-ийн бизнес нь маш их хүчтэй болоод нөгөө нэг аав нь амьд гарсан тий. Тэгээ ээжийнх нь энэ тосны хүчээр амьд гарлаа гэдэг тэр зүйлээс болоод бизнес нь бүр цэцгэлцэн байдаг. За ингээд аав нь бол нөгөө нэг төмрийн хаягдлын цэг дээр ажиллахаа болцсон гэр бүлээрээ бүгд нөгөө нэг essential oil-ийнхэн бизнест бүх зүйлээ зарцуулсан. Тэгээд бүр гэр нь бүр том офис шиг болцсон байдаг байгаа. Тэгээд мөн төрөний хэлсэн нь Шон гэд маш хүчрхийл хэлдэг байсан ах нь Эмили гэдэг найз охинтойгоо суучсан. Тэгээд ихний хүүхдээ гаргацсан байдаг. Гэтэл нэг шүн бол энэ маш Тарагийн бас тэгэлд бас нэг хоногшсон нэг үйл явдал нь болохоор ихнэр Эмилийн хар өвлийн хүүтнэр гуталж байхгүй ямар ч тийм нэг
күр тогч байхгүй хар өвлийн хүйтнэр цасан дундэр гүгээд орж ирдэг гэсэн чинь нөхөр нь тэ тарагийн ах шоо нь болохоро чи дэлгүүрээс буруу тэ жигнэмэг бискет авчирлаа гэж загнаад тэгээд түүнийг болохоор цасан дунд гавж хайцсан байдаг. Иймэрхүү хэрцгий байдалтай байгааг нь болохоор тарагийн хувьд маш их гайхсан одоо тэ ямар нэг арга хэмжээ болохгүй бол болохгүй гэж бодсон боловч ингээд гэрийнхнийхээ хар одоо хийж байгаа үйл явдлыг нь харахаар бол энэ бол байнга юм байсан юм шиг харагддаг. Тийм болохоор хүн болго энд нь ингээд бүр дасчихсан тий байнга л ингэж энэ охин гүжирдэг. Тэгээд байнга нөгөө нь хүчрхээл дурцсан байдаг нь болохоор мэдгдсэн байдаг. За тэгээд энэ өвлийнхээ амралтын турш бол Одри гэдэг нөгөө нэг ихч дээр бас уулздаг байгаа. Тэгээд ихч нь гэсэн чинь аль хэдийн хоёр хүүхэдтэй болсон. Тэгээд гэр бүлээ зохиолцсон ийм нэг амьдралтай байдаг. Тэгээд энэ үеэр юу олж авсан бэ гэхээр Одри бас Шонд тий нөгөө ахт нь хүчрхээлд өртсөжсэнийг бас мэдэж авсан байгаа. За ингээд Тара буцаад сургууль руугаа явхаа сур аргагүй болсон цаг нь бас учраас тэгээд ингээд сургуультай Кембрижд ирсэн байхад нь Одри Тара руу захиа очдөг. Бүх ямар хүчрхээлд өртсөнийхэн тухай бүгдийг бичдэг байгаа. За ингээд Тара Одри хоёр нийлж яагаад гэрийнхэндээ тий ээждээ хэлээд шооны тухай ямар нэг арга хэмжээ ав тий байн хүчрхээл төгтөөд байна. Тэгээд бид хоёр ийм байдалтай байсан. Одоо Эмили бас ийм байдалтай байна тий эхнэр нь гэж хэлдэг боловч Тарагийн ээж нь энэ бүхнийг мэдчихсэн боловч тий ямар нэгэн байдлаар хүчрхээлэгд байна гэдгийг мэдчихсэн боловч түнд нь итгэхийг хүсээгүй байх байхт нь учир нь юм бол шоон данда энэ тара өөрөө болохгүй байх учраас би энд одоо сургамж өгч чинь тэгээд би энэ гарын нэг 5 солобооны амт үсэлж чинь гэж хэлдэг байсан байгаа. Тэгээд анх удаага энэ бүхний дараа ээж нь намайг уучлаарай тий би Одри та хоёрыг хамгаалах ёстой байсан би чи бол миний хүүхэд би хүүхдээ хамгаалах ёстой байсан гэж ингэж хэлдэг байгаа. Тэгээд энхүү ээжийнх нь хэлсэн үгэн Тарагийн амьдралыг тэр чигээр нь ормонгоор нь эргүүлдэг. Учир нь их юм бол Тара одоо хүртэл өөрийнхөө ямар гэр бүлээс гаралтай, ямар боловсрал эзэмшсэн, яаж гэрээр хүмүүжигдсэн, гэр нь ямар хүчрхээлд байсан, ямар ажил хийдэг байсныг хинт ч ярьдаггүй байсан. Харин ээж нь үнийг энхүү үгийг хэлсний дараа энэ өөрийнхөө хуучин амьдралын тухай маш нээлттэй байдлаар хүмүүст хэлэх болсон. Тэгээд шалтгаан нь дараа нь Тара өөрөө бодож олсон нь болохоор би ямар нэгэн байдлаар тэ ядуу гэр бүлдээснээс ичээгүй. Тэгээд аав нь хүчрхийлжээснээс ичээгүй. Хамгийн гол нь өөрөө юунаас бол ичиж байсан бэ гэхэлэр би өөрөө хайрлагтайгүй байснаасаа болоод ингэж хүмүүст нээлттэй байдлаар ярьдаггүй байсныг ойлгосон гэж хэлсэн. Тэгээд анх удаа ээж нь чи бол миний охин би чамайг хамгаалах хэрэгтэй би чинь тайртай гэж хэлсэн. Ий дараа амьдрал нь бүгдээр ингэж өөрчлөгдсөн байгаа. Тэгээд анх удаагаа тий гэрийнхнийхаа тухай найзуудтай хэлсэн, өөрөө ямар нэг боловсралгүй гэдгийг хэлсэн. Тэгээд өөрийнхөө найз охинд, найз залуудад ч гэсэн гэрийнхнийхаа тухай танилцуулсан, бүр гэртээ хүртэл очирдаг байгаа. Ийм байдлаар өөрийнх нь амьдрал нь өөрөө өөрийгөө үзэх бодлоноос өөрчлөгдсөн байгаа. Тэгээд Тара маань ерөнхийдөө Кембриджийн сургуульд амьдрал нь нэлээд одоо аз жаргалтай болоо тий. Доктортой суралцгаар тэтгэлэгтээ суралцах тийм эрхээр шагнуулсан байгаа. Тэгээд нэг Крисмасаар гэртээ буцаж ирсэн байгаа. Тэгээд буцаж ирээд байжсэн чинь Шон тэгжсэн. Чи Адритэй үгсээтэй миний эсрэг босох гэж оролдлоо. Та хоёр сайн уузгүй би Адриг ална гэж хэлсэн тий. Тэгээд тэрийг сонсчоод таранх удаа ээж нь юу хийгээгүй энэ талаар ерөөсөө Авд нь яриаггүй гэдгийг ойлгосон. Тэгээд Авд өөрөө хэлэхээр зориг шулуудаад нэг удаа ингэж аавынхаа өрөөнд ороод хэлсэнтэй. Тэгсэн чинь аав нь шууд өмнөөс нь чанд баталгаа байгаа мó чи юу яриад байгаа юм бити худлаарэ тэгээд байжсэн чинь хойноос нь шоон орж ирсэн. Шон гартаа юм цустаа хутга барьсан. Тэгээд тэр хутга шууд Тарагийн гарын дээр тавьсан. Тэгснэ хэрэг ухаантай бол чи нэг өөрөө өөртөө хэрэгсэн дээр ягаад тэгэхээр би хэрэг энийг хэрэглэх юм бол энээс амар зүйл болно чи тэрийг мэдж байгаа өстэй гэж хэлсэн. Тэгэхээр Тара энэ юу болохыг ойлгоогүй ч гэсэн маш их айсан тий. Тэгээд дээрэс нь аав ич нь ямар ч өөрт нь итгэхгүй өөрийнх нь талаар өөрийг нь ерөөсөө хамгаалахгүй байгааг ойлгоод бууж өгөө тий. Та нар миний юу хэлснээс ойлгоогүй болтой. Би ерөөсөө шоныг буруутгаагүй штэ. Та нар буруу ойлгосон байна. Ямар ч асуудал байхгүй бүгдээрээ
тайм байцгаа гэх тээ. Одоо асуудлаас жоохон зайлс хийсэн. Тэгээд Тара маш их хайсан тийм. А тэр Крисмасаас шууд одоо Кембриж руу буцаж ирээд тэгээ байжсэн чинь Шон хойноос нь уцтаж хэлсэн мэйлэр өөрийг нь занж хэлсэн. Би чамайг хүн хөслөөд алуулна ч юм уу тийм. Тэгээд утас одоо мэйлэр бөмбөгдчихсэн гэнтэн зогссон. Тэгээд хамгийн сүүлийнх нь мэйл нь чи миний гэр бүл болон Давижаас холуугаараа чамаас бид төр холбоо таслах болно гэж хэлсэн тийм. Тэгээд Авичтэйгээ ингэ таараа холбогдохыг оролцсон гэсэн чинь Авич нь аль хэдийн тэгээ шоуны талд орсон. Аа тэгээд таарааг болохоор чи ингэ ахыгаа буруу хэлж, шутлаа хэлж ингэж гүжирдэж байгаа чинь тийм түү шүгэлсэн байгаа гэж илрэлтэй. Бид нар шоуныг аль хэдийн одоо сүмд даатгацсан. Шон бол ариун гигийн хүн. Хэрвээ чи шоуны эсрэг ямар нэг үг хэлэх юм бол энэ бол маш том үгэл байх болно гэж Авич нь таараа сануулсан байгаа. Тэгээд Одри бол аль хэрт одоо авта буугаа төгцөн тий. Тараг одоо өөрийг нь тий өдөн атгаж шоуны эсрэг басссан хүнгээд Одри бол бүх бурууг таараа руу чигдэг. Тэгээд тараад бас чи над руу хизээж холбоо ирж чалахгүй гээд. Тэгээд тараа шоон ахыгаа алдсан тий. Дээрэс нь Одри ихчээгээ алдсан. Авич нь үүртэй холбогдохгүй гэж хэлсэн. Тэгээд тэр байтугай Авич нь бол тараг одоо сэтгцийн өвчтэй ч юм тийм байдлаар хамаатан саднуудтай яарч хэлсэн. За тэгээд бижсэн чинь Тара Harvard руу fellowship програмор хэдэн семестрээр явхаар болдог аа. Тэгээ Harvard-д ирээд тайжсэн чинь Ави чинь гинтхэн уцтаад битээр танаа кампус дээр чинь хэдэн нэг 7 хоноо гээд ирж гэн гээд хэлсэн. Тэр 7 хоногх одоо гол зорилго нь болохоор Тарагийн одоо энэ нүгэлт үйл явдлаас нүрийг ингэж чөлөөлж ариунгийн хүн болгож ажиллах тийм зорилготой ирсэн баа. Тэгсэн чинь Тара үгүй гэж хэлсэн. Би ажиллахгүй ээ. Би угаасаа худлаа хэлээгүй. Тэгээд би одоо өдийг хүртэл олон жил ингэж номын мөрхөөсөн энэний минь хэрэг энэ дээр гарна. Энэ юу гэсэн үг вэ гэхээр би өөрийгөө үнэн гэж бодож байгаа зүйл одоо итгэх болно. Энэ бол өдийг хүртэлтэй намаа ингэж мухар зүйлээр тархим нь угааж гэсэн тэр АВ-ийн үнэн гэж бодож байгаа зүйлээс илүү хүчтэй байх болно. Энэ бол боловсролын хүч гэж одоо өөртөө бодоод тэгээд автаа эсэргүүцсэн байна. Би ингэж ажиллахгүй миний хэлсэн үнэн гээд тэгсэн чинь Ави чинь чимхээр нүгэл шүүлсэн байна. Би тэр удаа чамаас холбоогоо таслалаа гээд тэгээ хаяа явсан байгаа. Тэгээ Ави зэрэг хайж уусан дараа Тараа бол одоо маш их гүн хямрал турсан. Тэгээд шүн босож явдаг байсан. Шүн босоод гудамж руу ингээд унтлахын хувцастайгаа хашгараад гүйтэгтэй. Тэрийг өөрөө ч мэдхгүй тэгээ шүн бас шүн гудамж нь ингээд а дундлах хувцастай хөл нүцгэн байж байгаагаар байнга сэрдэг байсан тийм. Хичээл өмнөдөө төвлөрч чадхаа байсан. Докторийнх нь хяндаг багш нь чи энэ байдлаар ал төсөж чадахгүй болох юм шүү гэж одоо сануулж хэлсэн. Тэгэд энэ үед хамгийн хитгэжсэн хүмүүс нь болохоор Тайлер гэдэг ах нь бас нэг Ричард гэдэг бас тарагийн дээдлэлт байсан. Бас нэг ах нь бас номын мөр хөөсөн хоёр ах нь л одоо таараад итгэж тийм. Питер бол чиний талд байна гэж хэлжсэн тийм баг. За тэгээд ийм байдлаагаар таараа байжгаад ашгүй хичээл өмнөдөө буцаа төвлөрч чаддаг болоод доктор амжилтаагаар төгсдөг байгаа. Тэгээд амжилтаа төгсчөөд эмийнхээ орсуулганд явдаг байгаа. Эмийнхээ орсуулган дээр яваад анх удаа одоо 4-5 жилийн дараа АВ-ийгээ хаардаг. Тэгээд нэг анзаарсан зүйл нь болохоор яг АВ-ийнх нь бизнес бол essential oil-ийн бизнес цэцэглээтэй тухайн орон нутгийнхаа хамгийн баян хүмүүс олцсон байсан. Тэгээ Тара болон тэр сайн хэлсэн Тайлер Ричард гээд энэ гурван номын мөрхөйсөн гурван хүүхдээс бусад дөрвөн хүүхэд нь дөрүлээ АВ-ийнхаа ажилчид болсон. АВ-ийнхаа одоо энэ бизнесээр хоол олж иддэг те. Ямар нэгэн боловсрал байхгүй, дунд сургуулийн ч боловсрал байхгүй тийм хүмүүс байсан. Тэгээ Тара одоо үдийг хүртэл гэр бүлтэй энэ зөрчил бол боловсралтай боловсралгүйгийн л ялгаа юм байна. Намайг ийм мухар сүсэгт ийм амьдралаас гаргаж чадсан зүйл бол боловсрал юм аа гэж хэлээд тэгээд энэ номоо төгсгсөн багаа. Тэгээд ном маань түрүүнд хийс хамгийн ихэндээ хэлсүүлсэн мэдээ ийм уянгийн байдалтай тууж маягаар бичигдсэн. Тэгээд болж өнгөрөөсөн үйл явдал нь болохоор таараа байнга өдрийн тэмдэглэл хөтэлдэг байсан учраас түн дээрээ үнслэхэд зам нэг тэгээд мэддэхгүйсэн зүйлүүдтэй ойрын хувьяа хүмүүстэй асууж тээ. Тэгээд энэ номоо ингэж бичсэн байхан. Тэгээд Тарагийн ингээд яг
хувь хүнийхэн чандарч бас тэр байсан байх. Маш хий гэсэн зүйлдээ хатуу хийдэг, эцсийн хүртэл хийдэг тэр хувь хүнийхэн чандар нь бас нөлөөсөн байх. Тэгээд гэрийнхнийхэн ингээд байдлыг нарах маш тийм мухар сүсгтэй бүр экстрим гэж хэлж болохоор тэр гэвлээс гарсан боловч үдийг хүртэл ингээд яваад одоо бүр PhD-гээ хамгаалцсан Кембриж, Харвардд тий ингээд сурж байгаа, fellowship хийж байгаа ийм хүн болж өссөн байгаа. Тэгээд одоо маш хатуу хүнд амьдралыг туусан болохоор альва зүйлээр нь бүх хүчээ дайчилж мэрийж сүтгэж чаддаг. Дээрэс нь баргийн зовлон ер нь зовлон гэж хардггүй тийм тесвэр хатуужилтай хүн болсон юм шиг санагддаг. Тийм. Тэгээд нэг удаа нөгөө түүхийн профессор нь тий анх удаага чиний бичсэн энэ эссе хамгийн сайн, би 30 жил ажиллахад хамгийн сайн эссе байлаа гэж хэлэхтэн бүр шокнд орж исэн тий. Тэгээд яг тэр хэсэгт ч гэсэн гардаг нөгөө нэг хүнд таашаагдаж хүнээр үнэлүүлэгдэж үзээгөө тэр үедээ бүр гайхаад би загнуулагдан тэ зодуулагдан гэдгийг төвчиж чаддаг боловч хүнээр таашаалаад урмын үг авна гэдэг ерөөс анх удаага ингэ сонслоо гэж өөрөө хүртэл бичсэн байдаг. Тэгээд яг ингээд бит хоёр бол номыг ингээд айл болох төвчлөөд ярьлаа. Маш олон тийм нарийн мэдээллүүд хүртэл энэ ч байдаг. Нүдэнд харагдтал бичсэн ийм ном байгаа. Тэгээд та бүхэн хэрэг боломжтой бол би бол заавал уншиж үзээрэй гэж бол хэлмээр байна. Тэгээд энэ номыг хамгийн сайн тодорхойлсон нэг үг байсан. Тэр нь болохоор difficult to read, hard to put down гэж хэлсэн. Тэн уншихад бол нэлээд сэтгэл өвдөмөр тө үзэлүүд бол нэлээд гарна. Гэхдээ ерөөсөө ингэ салж чадахгүй те. Нэг эхлүүлсэн бол ингэ дараа явах бол гэл те. Ингээд салж чадахгүй уншихаар тийм маш амттай олон зүйл бодогдуулахаар тийм ном санагдсан. Тэгээд бас ингэ ярилцлагуудын ч гэсэн YouTube-ээр ингэ тарагийн ярьж байгаа байдлыг ингээ харангуут маш их тийм гэр бүлээсээ олж сэтгэлнээ сэвсүүлсэн. Тэгээ одоо гүртлэн гэр бүлтэйгээ эвлэрчээсэн гэсэн тийм хүсэл цухугаад байгаа юм шиг надад санагдъя. Одоо аавчтай хайртай юм чинь тийм хаягдсан байдалтай байгаа болохоор тийм жоохон цухуйдаг. Тэгээд жоохон ташим сонирхуулахад аавч нь бол тарааг хүн гэж үзэхгүй хിവэрэ байгаа холбоо тасалсан өнгөөлөгч хүсэлж аваад энэ ном дээр бичсэн зүйлүүд нь худлаа гэж хэлж үтсэн. Тэр нь батлагдаагүй. Тэгээд ер нь бол тараагийн ном нь ямар их зарагдж байгаагаас нь бол дэлхийн ертөнд тараагийн талд байгаа нь харагдаад байгаа л та. Тэгээд бид нар бас юуныхаа подкастынхаа тайлбарт нь бас YouTube-ийнх нь бас бичлэгүүдийг нас оруулах үү та бүхэн бас үзээд сонирхоод үзээрэй. За тэгээд хоёлаа энэ удаагийнхын дугаарыг өндөрлөе гэж бодож байна. Тэгээд та бүхэнд бас энэ удаагийн дугаар бас таалагдсан байхаа гэж найдаж байна. Тэгээд хамгийн сүүлд нь дахиад сануулж хэлэхэд Nagy2 маань лайв хийх гэж байгаа Монгол Улаанбаатарт хийх төлөвлөгөөтэй байгаа. Тэгээд энэ төлөвлөгөөний тухай бас нарийн мэдээллүүдийг тавигдах болно. Та бүхэн бас чих тавьж бас бидний пэйжийг бас шалгаж байгаарэ гэж хэлье. За тэгээд дараагийнхаа дугаараар уулзлаа. Түр баяртай. Түр баяртай.